Цог тэнгэр радио. Сайнны цаг. Гартаач хамгийн ихтэй. За. За. Эхлэх үү. За, та бүхэнд энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. Хөх тэнгэр радио цайны цаг контент маань хүргэхэд бэлэн болсон байна. Тэгээд бид нар хамт ажилладаг, хамт олноороо тэгээд хөгжилтөө тэмцээнийг явуулж бие биенийг одоо шийтгэх болно. Тэгээд энэ удаагийн контентыг маань манай найруулагч Арука одоо сэдэж болсон. <laughs> Ерөнхий ивээн тэтгэгч байгаа. Тэгээд Монгол нэр үг болон тэмдэг үгнүүдийг бид нар үсгийн зөв дараалалд оруулаад зөв тааж хэлэх ийм даалгавар байгаа. Хэрвээ ялагдах юм бол Арука маань биднийг одоо шийтгэх ийм дүрэм журамтай үргэлжлэх байгаа. Тэгээд контенттой маань хамтдаа байгаарай subscribe дарж бид нартэй нэгдээрэй. Тэгээд бүх хөтлөгч нар маань одоо энэ контентэд оролцож байна. Тэгээд бүгдэнд нь амжилт ялгаад чи guys. За, эхэлье. <laughs> Усаа эхлээд үгээ харчаад хэлнэ үстэй. Усаа балгана үстэй. За, нэг үгийг 5 секунд. За, чи 5 4 гэд хэлээрэй за. Монгол. Easy. Монгол. За, эхний үгийг Оо, shut up ой. Наа чи арай л. За, дараагийнх нь. 5 4 4 Дэлхий. Easy. За, зөв. За, дараагийнх нь. 5 4 3 2 Алим юу юм? 1. За, Малчин байсан байж шүү дээ. Малчин байсан байж шүү дээ. Йоо. Яна. За. Дараагийн үг. 5 Хаалга. 4 Easy. За, дараагийн. 5 Easy. За. Дараагийн үг. 5 4 Номхон. Easy. 5 4 3 Номхон. Easy. Үнэхүү алдахгүй юм шиг байна. Харин тэгээд юм шүү. 5 4 3 Цэвдэг л биш. Easy. 5 4 Толгойд. Easy. 5 4 Хурга. 3 2 1. За, дараагийн. Юу гэж байгаа юм? Юу гэж байгаа нэрээ? За. Хутагт. Яна Арука. За, дараагийн үг. 5 4 3 2 1. За, дараагийн. Биш биш. Гурилан болтгоо сам авлаа шүү дээ. Наа чи юу гэж байгаа юм бэ өө? Тосгон гэж байгаа. Аа, тийм биш үү. За, дараагийн үг. 5 Уучлаарай. 4 3 2 1. За. За, үнэхээр олсонгүй. Зураач гэж. Зураач гэж. Та хэд бэж л би тахад. Ээж л та би одоо Falcon Punch. Sorry, bro. За, дараагийн үг. 5 4 3 2 Юу юм бэ? 1. Дайлан. Easy. За. Таац юм уу? Тас тас. За, дараагийн. За, 5. 4 Би таачихсан. 3 Гэхдээ 2 гусуулж үзмээр байна. 1. Ойшоо. Би энэнээс хэрч чадахгүй. Би бас хэрч чадахгүй. Ойшоо. Миний ус дуусчлаа. За, дараагийн үг Ганзах. За. 5 Талбай. 4 Easy. Нэг алга тулаад зүгээр зэрэг замдаа орсон байж тээ. Хувцас. 5 Easy. За. 5 4 3 2 1. За, инфляци тавьчих. Нэг бол өчигдөр айгуу дэжгүй байх шиг байсан чи өнөөдөр яаж. За. Яа. Яа. Улаас нь аль нөгөө камер. За, энэ үгэнд би хэлж болох юм уу? Аа. Өө чи. Наадах чи хоёулаа идэн угаасаа ингээд. Харин тий би хэлж болох юм уу? Болохгүй шүү дээ, болохгүй болохгүй. За, тэгвэл үгээ солих юм байна тий. Тушаал гэдэг үг. Чи эхлээ үгээ соличоод дараа нь гурилаа барь л та. Шууд гурилаа барих юм. За. За. 5 Easy. Төрөл төрөх гэдэг чи. Ямар хурдан 5 Заавал Easy. Яг ардаас нь биш. Тийм байна те. О би таац дахиад шаалгуул. Энэ амар хараал үлдсэн шүү. За, гуслаа. Энэ дээр нь одоо гуслаа. Just do it. Гусахад бас эв юм байна. Эв байна, эв байна. Амьтан л байна та. Байна. За. Дараагийн үг. 5 4 3 2 1. Өргөс үү? Биш байна харин өргөс гэхээр биш байна. Энэ бол гөрөөс гэдэг. Гөрөөс юм уу? За. Дээш орж ирлээ. Би гэхдээ аав амар хүчилж байгаа. Санаатай. За, дараагийн үг. Гутал. 5 4 3 2 1. За. Энэ бол туулай гэж. Одоо ийшээ. Тэр өөрөө мэдлээ. Гараад гараад баш. Гараад нүдэ. Энэ орсонгүй. Харин орсонгүй. Үстэй болохоор чи нөгөө гурилныхаа жингээр хийн орох юм бол амар. Энэ үстэй болохоор наа чи дуугахгүй те. За, бидний гурил. За, дараагийн үг. Дуусчих гурил нь. 5 4 3 2 1. Яа. За, энэ талаас авсан. Яаж өөрсдөө уншия. Аа, энийг юу вэ? Хэлнэ штэ. Амттан гэдэг. Өө тийм биш. Энэ талаас авсан. Эвгүй харагдаж байна. Яг хоёр ижил байсан хоёр хоёроор. Бас. Бас. Тасарчлаа сая. За, дараагийн үг. Гурилыг нь дуусгах гэж хэлсэн байгаа. Өмнөх дээр бол Зэвсэг. Easy. Азтай байна, азтай. Бараг үгүй солиогүй. 5 4 3 2 1. Энэ. Манай нэг ч алгадуулаагүй байсан Тамира. Ямар хэцүү. Алгадуулсан. Алгадчихъя. Тамира амжсан. Үгүй ямар. Why are you running? Why are you running? Йой. Чи хүлээд бай. Хүлээж амар байгаа. За дараагийн. Оо дууссан биз дээ. Яасан шүү. Яасан шүү. Хамгийн их хатнаас. Хатнаас хамгийн их. Тийм үү? Тэрийг өстө тоосон гэсэн тий. Яг го аги таагаацсан гэхдээ өөрөө яг Тий, аги гоё юм байна. Тийм байна. Би бол За амжилттай байлаа. За тэгээ цайны цаг контенттой маань хамтдаа байсан үзэгч та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд Хөх тэнгэр радиотой хамтдаа байгаарай. Тэгээ бид бүхний албан ёсны сошиал сувгуудыг дагаж нэгдээрэй гэж хүсье. Тэгээд Хөх тэнгэр радиогийнхан байлаа. Бүгдээрэнд нь баяр хүргэе. Хөх тэнгэр радио. Цайны цаг.